Гигэ Монгол пэйж хуудасаар танд хүрдэг Гигэ аялал жуулчлал подкастын маань энэ удаагийн дугаар эхлэх гэж байна. За энэ удаагийн дугаарын зочноор бид нар мэргэжлийн хөтөч тайлбарлагчдын холбооны сургагч багш, мэргэжлийн хөтөч тайлбарлагч, нэмээд Free подкастын үүсгэн байгуулагч, хөтлөгч Батмөнхийг бас урьж оролцуулсан байна. Зорж хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За та бүхэн бас хүрсэнд үнэхээр их баярлалаа. За одоо аялал жуулчлалын удирдал эхлэх гэж байна. Ханаа бас үйлчилгээний байгууллагууд, аялал жуулчлалын тур оператор бүгд л одоо оролцогч талууд маань пижигнэд эхэлчихжээ. Тэгээ яг энэ цаг үед бас хөтөч тайлбарлагчдын тухай бас ялцч ярих хэрэгтэй болсон. Тэгээд эхний асуулт яг таны өөрийнх нь гадаад хэлний талаар асуумаар байгаа юм. За Батмөнхийн хувьд болохоор англи хэл, орос хэл, нэмээд хятад хэл дээр хөтөч тайлбарлагч хийж байгаа. Яг энэ гурван одоо хэцүү хэлийг яг сурах эхлэл юунаас эхлэвтэй? Яагаад сурах болов? Яаж сурав? Тэгээ нэгдүгürt яг би яг энэ гурван хэлийг одоо сурч байгаа гэж хэлдэг. Ер нь бол сурч байгаа. Яагаад тэгэхээр угаасаа бүрэн сурна гэж байдгүй. Яагаад ч байдгүй те. Хичнээн одоо орос хэл дээр ярихэд захын тосхны орос үний гэж би орос хэлээр бол гүцэхгүй шүү дээ. Тэгэхээр ерөөхдөө сурч чинь гэж ярьдаг. Тэгээд хүүхэд байхад би өөрөө нөгөө баримлын ангид орно гэж их зүтгэж ийсэн юм байлээ. Тэсний доод 6 7 отол хүүхэд байсан юм да. Тэгэхэд ээж ер нь манай ээж дэгжсэн чамд одоо боловсрол хэрэгтэй. Чи ганц төшиг дуулуур болох юм чинь боловсрол өөр чамд танилтал ах トゥ юу ч байхгүй. Чи зүгээр миний үгэнд ороод надад орос англи хэлний ангид ор гэдэг. Багада би орос англи хэлний ангид уйлан байрна их дургу орж исэн байхгүй. Тэгээд тэр анги багш маань болохоор их мундаг хүн байдаг. Нарангэрл гомоогийн нарангэрл гэдэг бага ангийн багш маань л да биднийг 8 төгсгсөн багш. Тэр багш маань болохоор өөрөө бүр орос хэлний бүр утга зохиолын мэргэжилтэй хүн байсан байхгүй. Тэгэхээр өөрөө бидний бүр багаас нь биднийг гардаж аваад 8 төгсөл одоо дааж аваад тийм дааж аваад 8 төгсгсөн багш байдаг байхгүй. Тэгээд их чамбай, их нямбай, зарчимч хатуу тэгээд нэгдэн сахилга гоогдуу чинь тийм чанга багшийн гар дороо тэгэхээр тэгэл эхнээсээ холмолзаал эхэлнэ шүү дээ. Жормонд ороод нэгэнд ороод эхэлнэ шүү дээ. Тийм мундаг багшийн гараар явсан. Ер нь мундаг багш нар байсан. Тэгээд тэр багш маань бол биднийг орос хэл яг орос хэлний багш байсан. Тэгээд өгүүлбэртээ бодлого. Нэгдүгээр ангид ороход чинь тэгэл нэг өгүүлбэрт бодлого хамаг юм чи орос хэлтэй гэж тэгэл ерөөсөө тэгээд чинь эхний нэг 3 4 сар нэг жол ингэж өөдөөс нь харж мангартаж байгаа л тэгэл яалтч сурахаас арга байхгүй. Тэгээд сурахгүй бол угаасаа явахгүй. Өгүүлбэртээ бодлого ойлгохгүй. Тэгэл одоо явж исэн. Тэгээд 5 дугаар ангид байхад багш маань болохоор бид нарыг ер нь юу яа гэдэг зөвхөн орос хэлний дүрм заагаад яах вэ гэд 5 дугаар ангид бол орос хэл маань 3 задарч ирсэн. Нэг нь болохоор грамматика буюу дандаа дүрм үздэг. За тэгээд яг үннийг хэлэхэд багшаа уучлаарай дүрмийн одоо болтол ойлгоогүй явж байгаа. Тэгээ дүрмийн алдаа бол гаргадаг хэвээр байгаа. Хоёрт нь бол развитие речи буюу одоо хэл яриагаа хөгжүүлээ гэдэг юм утгатай юм хичээл одоо тэн дээр бол харилцан яриа, диалог, шүлэг чийжлүүлдэг. Тэгээ одоо Лермонтовын шүлэгч гэдэг юм уу. Тэгээд нөгөөх нь юу тэгээд русская литература гэдэг. Оросын утга зохиол гэдэг. Тарас Бульба, Гоглийн зохиолууд ингээл одоо ингээл явдаг байсан. Тэгээд тэгж л орос хэлтэй танилцж ирсэн. Тэгээд манай гэрийнхэн бас нөө багш нар их байдаг байсан. Манай эмээ багш, манай өвөө багш, манай одоо талигач болцсон, бурхан болцсон том наг зах маань бас багш байсан. Тэгэхээр ерөөхдөө багшийн угшилтай гэж юу хэлж баг болно. Тий. Тэгэхээр ном юу их байдаг манад. Тэгэхээр ном их уншдаг хүүхэд байсан. Тэгээд тухайн үед өнөөдрийнх шиг юм одоо бид нар бол ингээл нөө хүүхдүүдэд яаж утас үзүүлэхгүй байх вэ гэж дэлгэцэн хамааралтай болгочихгүй гэдээ үзэл байгаа шүү дээ. Тухайн үед бол дэлгэцэн ч байгаагүй. Тэгэхээр одоо ном л байсан. Тэгээд нөгөө животны мир гэдэг айгүй гоё нэг юм амтны сувг гардаг байсан. Тэрийг үздэг байсан. Тэгэл уншдаг, үздэг, танин мэдэх сонирхолтой байсан гэдгээр л ер нь яг орос хэл дээрээ суурлал англи хэлний хичээл бас орж исэн. Англи хэлний хичээл бол орос багш нар заадаг байсан. Тэгээд сүүлд нь шинэ зеланд нэгдүгээр ангиас. Тэр бол англи хэл бас нэгдүгээр ангиас л да. Тэгэл юм уншин ярина тэ телевиз үзээд бас сонсно гэл тэр одоо практик юмнууд бол тун нөлөөтэй байсан. Тэгээд 8 дугаар ангид ороод манай эмээ тэгж хэлж ирсэн. За чи одоо нэг хятад хэлэл сурахгүй бол энэ хятадууд ч ер нь явандаач том эдийн засаг болох шинжтэй даа гэл. Тэгээд би ч нөгөө хэлээ арай ядаа сурж байгаа ч нэг зүхтаагаал тойролоо гэж шалтгаан хэлээл тойроод ийсэн дээр уусаал бариад авч байгаа юм чинь дорн дараад авч байгаа. Тий сурахаас арга байхгүй. Тэгээд их сургуульд ордог жилдээ хятад хэлний курст яваал тэгсэн чинь сонирхолтой юм болчих юм байна гэл хан зүсэг тэмдэглээл тэгэл одоо сурж ирсэн. Тэгэл одоо ч гэсэн сурж байгаа мэдгүй чадахгүй юм бол энэ гурван хэл дээр гурван дээр байдаг. Тэгээ хэл сурж байгаа хүмүүс ингээд одоо би ингээд
намайг бол амар сүрхий гэж бодоод байдаг байхгүй хүмүүс. Сүрхий байхгүй шүү дээ. Тий зүгээр л ингээд сурж л байгаа хүн байхгүй. Зүгээр энэ дээр би юу ярих гэсэн хэлээр ингээд хэл сурахад хүмүүс нэг хэлсэндээ ингээд авиас гэж амар. Тий хэлний авиас гэж ойлголт өгдөг. Би бол хэлний авиас гэж тэрийг бодохгүй. Би тэрийг эмгэг цэгц сахилга бот тууштай байдал гэж хэлнэ. Тэр бол яг авиас байж болно гэхдээ тэр бол заа нэг 100-ны 1% ч юм уу. Би бол тэгж л бодож байна. Сахилга бот хөдөлмөр тууштай өдөр тутам өдөр тутам нэг цагийг л хэл сурахтаа зарцуулж байгаа. Нэг текст уншаад 10 минутын видео сонсоод орчуулдаг ч юм уу те. Эсвэл өөрийнхөө магадгүй сонирхож байгаа чиглэлээр уншдаг ч юм уу те. Тэгвэл нэг сарын дараа өөрийгөө нэг анзаараад 3 сарын дараа нэг өөрийгөө анзаарсан. Хамгийн гол нь та тууштай явах хэрэгтэй шүү дээ. Нэг өдөр хичээл хайчих юм бол ямар ч хэрэггүй шүү дээ те. Тэгэхээр ингээл үрдэн гаргахын тулд тууштай явах хэрэгтэй. Тэгээд хүн чинь тэрнээс их урам авт юм байна. Болох юм биш үү? Болчтой юм биш үү? Ингээ сайжраад байна. Өөрийгөө ингээ анзаараад эхэлдэг юм бэл. Тэгэхээр би бол хэл сурах гэж байгаа хүмүүст бол авиаст найтгаас илүү та хөдөлмөр, сахилга бот, тууштай байдал энэ гурав дээр л анхаарах юм бол нэг жилийн дараа өөрийгөө нэг эргээд харахад бол үрдэн бол гарна л өөрчлөлт гарсан байна. Хятад хэлээд бол оюутан харах хэрэгс харцангуй сүүл сурсан. Хүмүүс бол хэлэхдээ ингэдэг гэдэг чинь бага ангиасаа сураг бол ер нь хэл сурах чинь оройдчихдээ энэ да тархин хүлээж авдаггүй ингээ тэгээд тэр тал дээр ямар бодолтой байна. За би хин хэлсэн туршлагыг байна. Нацагд орж их зохиолч нацагд орж байгаа хэлсэн шиг санаад байна. Хүүхэд наснаа сурсан эрдэмэл хүнд үлддэг гэж. Тий. Тэр бол тэр нь түгээмэл. Тэгэхээр би бас тэрнтэй санал нийлдэг байхгүй. Ер нь нэг 28 нас маснаас хойш хүн чинь тэгээд юм сурах хэцүү болчих гэдэг биш үү тий. Тэгэхээр хүлээж авах чадвар мадар хэцүү болд юм шиг л шүү дээ. Тэгэхээр хятад бол харьцангуй сүүлд тэгээд Күнзийн институт явж байхдаа тэтгэлэг авсан. Хятадын засгийн газрын тэтгэлэг аваад Харби хотын Харбины багш их сургууль, боловсрол их сургууль. Одоо манайхаар бол багш их сургууль юм да. Тэнд бол газар зүүн чиглэлээр. Тэнд яг газар зүүн суурь авсан. Магистрийн ажил хийсэн. Угаасаа газар зүүн дуртай хүүхэд байсан. Тэгээд тэндээ магистр хийсэн л дээ. Тэгээс диссертацийн ажлын сэдэв байна. Монгол орны цөлжилтийн өнөөгийн байдал гэдэг. 14 онд хамгаалж исэн сэдэв. Тухайн үедээ бас оюутлах ойдод бас очоод лекц мэсчил байсан. Яг тухайн үед дээдсэн бас их халуун сэдэв байсан байхгүй тийм. Зөв. Тэгвэл яг ер нь яг ингээд эхний асуултаас яг Батмөнхийг бас илүү яг одоо аялал жуулчлал явж байгаа суурьуд юм байг мэдэж авлаа. Өмнө нь яг хөдөлжлэг дээр мэддэг байсан болохоос мэддэггүй байсан. Тэг энэ гадаад хэлнийтэй холбож асуухад ийм ойлголт бас байна. Манай нэг дүү англи хэлтэй маа, тэг IELTS-ийн оноотой юм аа. Гадаадад амьдарч байгаад ирсэн юм аа. Одоо зүгээр байж хахаар зундаа нэг гай тэгээ мөнгө олмоор байна гэдэг нэг мөхтөж тайлбарлагч гэдэг мэргэжлийг бас хүмүүс зүгээр байж хахаар хэлтэй үний хийдэг ажил гэж нэг ойлгоод байна. Энэ тал дээр та ямар бодолтой байдаг? За манай улсад аялал жуулчлалын салбарыг яг 1956 онд гадаадын жуулчныг хүлээн авах товчоо гэдгээр аялал жуулчлалын түүхийг нь бичдэг. Гэхдээ яг орчин үеийн зах зээлийн эргэлтэнд орсон үеэр 1990 он гарснаас хойш энэ 2 3 4 оны үед шүү дээ тий. Тухайн үед бол салбар дээр бол мэдээж мэрэгжлийн гэхээс илүү угаасаа аливаа салбар чинь эхлэхдээ урам зоригтнуудаар эхэлдэг шүү дээ тий. Тэгэхээр энэ салбар бол ингээд одоо Монгол оронд хөгжөөд явж байна. Ер нь аюу олон орны туршлагаас гарахад аялал жуулчлал бол ялангуяа манайхтай төстэй ийм газар зүүг хөгжилтэй эдийн засгийн ийм потенциалтай гэх юм уу одоо ийм улсад бол аялал жуулчлалын салбар бол үндсэн салбар гэхээс илүү маш сайн туслах салбар байх юм байна гэж ер нь харагдаад байгаа. Одоо эдийн засгийн туслах салбар гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр манай аялал жуулчлалын салбар бол эдийн засгийн 3 дахь том салбар байна тийм. Одоо уул уурхай өдөө аж ахуй, мал аж ахуй тэгээд аялал жуулчлал явж байна. За нийтдээ нэг 88-аас 90 мянган хүн нэг ямар нэгэн байдлаар ажлын байртай болгож гин гэдэг бол энэ бол багтаа биш хүн амтаа харьцуулаад бодоход тийм. За аялал жуулчлал гэхээр яг юу хэлээд байгаа юм бэ гэхэл бид нар өөрсдөө ихлэ сайн бодох хэрэгтэй. Юу хэлээд байгаа юм гэдэг. Энэ бол ерөнхийдөө өөрт байгаа зүйлээ одоо тий одоо онцлогоо үзүүлээд л одоо ингээд айгүй олон давуу талтай шүү дээ аялал жуулчлал гэдэг чинь валютын эргэлтийг бий болгоно, валютын нөөцийг бий болгоно гэдэг ч юм уу тий ажлын байраар хүмүүсийг хангана. Тэгэхээр тогтмол биш ч гэсэн ингээд нэг айгүй мундаг юм туслах салбар болоод байдаг тий. Орлого нь ингээд ерөөсөө тэр чинь ингээд Монголын визийг авахаас эсвэл ингээд салбар болголоо тэр орлого нь тарж орж идэг ийм одоо хүн болгон тэндээс ашгаа хүртэж идэг тийм л одоо салбар л да. За тэгээд мэдээж энэ салбар маань хөгжөөд явж байна. Мэдээж биднэрт асуудал зөндөө байгаа. Ойлгомжтой асуудалгүй юм гэж байхгүй. Гэхдээ ерөн өргөн зургаар бол ахицтай гэж үзэж байгаа. Бидний одоо хоорондоо хийгээд байгаа хэрүүл урал хүртлийн ахиц зоохгүй яг үндэ үзэл бодлын зөрүүтэй юм байна шүү дээ. Тэгэхээр энэ салбарын ер нь аялал жуулчлалын салбарын тэргуун фронтод тулалддаг хүн бол хөтөчлөлтөө. Тэгэхээр яг өмнө нь бол тийм хандлага байсан. Одоо юу гэдэг. За нэг хилдэ юм чинь те. Тэгээд нэг өтчичи станаа оюутныхаа амралтаа харч гэдэг юм уу, дими сууж ахаарч гэдэг юм уу те.
яг одоо хөтчиж тэр бол ойлголт бол түгээмэл байсан. Одоо хэрвээ та аялал жуулчлалын трендийг анзаараад харах юм бол мэргэжлийн чиг баримжаа гэдэг зүйлийг маш их шаардж байгаа. Одоо би ингээд өөр бусад орнуудаар аялаад юм уу ажлын шугамар ингээд явж байхад бол дандаа одоо ахмад насны, хижээл насны 30-аас 35-аас дээш насны хүмүүс хөтөж тайлбарлагч хийгээ явж байгаа. Яагаад гэвэл энэ хүмүүс тодорхой хэмжээний амьдралын туршлагатай. Шийдвэр гаргах чадвар найр өөр, 20 тонн шийдвэр гаргах нэг өөр, 22 3 тонн нэг өөр, 25 тонн нэг өөр, 30 тонн нэг өөр гэж юм чинь амьдралын туршлага туулж үзсэн гэдэг чинь бас одоо хажууд дэшин тавьж болохгүй шүү дээ, тийм. Тэгэхээр тэр утгаараа хоёрдугаар нь хариуцлах хүлээх чадвар өндөрч гэдэг юм уу те. Тэгэхээр энэ хөтчийн энэ одоо мэрэгжил бол зүгээр нэг юу гэдгийг завтаа үерэ хийцдэг юм бас одоо тэгж харахаа болох хэрэгтэй л гэж би хэлэх гээд байгаа юм л да. Энэ бол мэрэгжил. Гадны улс орнууд энэ бол мэрэгжил гэж явж. Тэр байтугай бүр 4 жилийн бакалаврын хөтөлбөрт нь хүртэл бүр хөтөж тайлбарлаж хэрэг мэрэгжил орсон. Тийм улсууд ч байгаа. Тэгэхээр энийг бол тусад нь мэрэгжил гэж авч байна. Яг тэгэхээр энэ бол яг тэр аяллаа бүтээгдэхүүнийг амьдрал дээр амьтай болгоход хамгийн гол оролцоо бол хөтчийн мэрэгжлийн ур чадвар гэдгээс хамаардаг. Ер нь аялал амжилттай болохгүй 70% хөтчөөс хамаардаг. Хөтчийн ур чадвараас гэсэн үг. За бусд нь яг нийслэг те одоо юу гэдгийг хоол ундч гэдэг юм уу буудал те тэрнээс хамаардаг бол 70% нь хөтчийн ур чадвар авахаалт самбаа мэрэгжлийн ур чадвараас хамаардаг гэж ойлгож болно. Тэгэхээр энэ дээр юу гарч иж байгаа гэхээр хөтчийг бэлдэх хэрэгтэй, мэрэгшүүлэх хэрэгтэй гэсэн үг те. Тэгэхээр одоо за нэг англи хэлтэй ч юм уу, за орос хэлтэй ч юм уу, за япон хэлтэй юм одоо юу гэдгийг нэг Википедиагаас ганц нэг юм хардсан те. Тэгээд нэг Lonely Planet-ыг нэг 2 уншсан. За тэгээд нэг өмнө говь руу нэг хар орон руу нэг хөвсгөл рүү нэг аялал аваад 200 яваад утсан. За би одоо гайд болчлоо гэж хэрэг бодож байгаа бол уучлаарай та айгуу том андуурч чинь гэж би хэлмээр байна. Та бол дөнгөж ингээд өнгө хөрсийг нь л илж үзэж гин гэсэн үг те. Энэ л гүнлүү нь орох хэрэгтэй. Тийм учраас энэ дээр илүү мэрэгжлийн хандлагатай байх хэрэгтэй. Тэгэхээр энэ хөтчийн мэрэгжлийн хандлага гэдэгт юу яг юу ордог юм бэ гэж те. Тэгэхээр энэ дээр яг хэлний чадвар мэдээж хэлний бол агсан түвшний мэдлэгтэй байх хэрэгтэй. Энэ бол тодорхой. Дээрээс нь асуудлыг шийдэх чадвар байх хэрэгтэй. Одоо ямар тэ аялал гэдэг бол хүн л явж байгаа юм чи. Ер нь хүнтэй холбоотой юм чи асуудалтай л байдаг байхгүй те. Янз бүрийн юм болдог. Бид техниктэй харьцдаг бусууд биш те. За техникч бас асуудал байдаг байх. Аль нэг мэрэгжлийг бас доош нь хийх гэсэнгүү. Гэхдээ энэ нөгөө хүнтэй илүү тулж ажилладаг учраас нөгөө хүн байгаа газар асуудал байдаг байхгүй. Тэгэхээр асуудлыг хэрхэн шийдэх юм те. Тэр чадвар хурд хэрэгтэй байдаг. За дээрээс нь тухайн хөтөч хүний мэдлэг их чухал байдаг те. Тэгээд тэрхтээ тэр мэдлэгийг хэрхэн яаж түгээх юм. Тэр хүндээ яаж зүг хүргэх юм гэдэг одоо техникүүд их чухал. За мөн одоо аяллаа вэр жуулчны аялалд хэрхэн бэлтгэх юм. Та өөрөө ямар аялалд явах гэж байгаа. Жуулчны хэрхэн бэлтгэх юм. Цаг агаарын хувьд, аяллаа нөхцөлийн хувьд өмс хувцсан одоо яаж бэлтгэх юм. Тэр жуулчин ч нэг юм хүлээлттэй ирж байгаа за нэг ийм юм байгаад бүгдийг бол уншсан л ирж байгаа юм л да. Одоо номон дээрээс ч юм уу эсвэл менежтэй одоо мэйл бичиж байгаад ингээ мэдээлэл аваад ирж байгаа гэсэн. Яг нөгөө газар дээр нэрлэхэр ч юм чинь бас арай ондоо байдаг шүү дээ. Хөрсөн дээрээ буухаар те. Тэгэхээр одоо жишээ нь бид нар дэлгүүрээс ингээл юм худалдаж авна шүү дээ. Цамц ч юм уу, джинс ч юм уу. Тэгэхээр бид нар өмсөж үзээд таарч нь таарахгүйг нь мэдээд тэгээд сэтгэл ханамж чинь бий болчдөг байхгүй. Энэ болж байна. Энэ материал нь ч гоё юм байна гэдэг. Аялал гэдэг юм бол тийм биш. Та хийсвэр байхгүй. Та өөрөө заавал тэнд дотор орж ингэж үзчихэж л та тэрийг мэднэ. Тэр бол эрсдэл байхгүй. Та мөнгө төлсөн тий. Тийм учраас энэний одоо амжилттай болохгүй нөө ялч хүн хөтөж уур чадвар гэдэг юм хамаарч байгаа. Тэгэхээр нөө техник аюулгүй байдлын зааварчилгааг хэрхэн яаж өгөх юм чинь морь унуулгахдаа юуг анхаарах юм. Тэмээ унуулгахдаа юуг анхаарах юм. Явгаа ил хийж байхдаа юуг анхаарах юм. Музейд тайлбар өгөхдөө хэрхэн яаж өгөх юм. Тэгэл ороод 77 юм тоочол яах юм уу яах юм те яг яаж тайлбарч юм те цэгцтэй байх юм богино хугацаанд цэгцтэй ерөөсө хүний анхаарал төвлөрч удаан штэ богино штэ тэгэхээр тэр хугацаанд гол мэдээлэл яаж өгөх юм гээд ийм ур чадруудыг бол зайлшгүй эзэмших хэрэгтэй байгаа юм л да. Тэгэхээр мэдээж бидний одоо байгаа энэ хөтөч нарын одоо хэлний мэдлэг ч юм уу тэр бол сайн байна. Одоо жишээ нь одоо хэл сурах амархан болчлоо шүү дээ. Манай энэ хөтөч нарын хувьд бол одоо тэгэл сургуулиуд ч их бий болчлоо. За тэгэл онлайн хичээл бүр гадаад очиж амьдарч байгаад ирсэн ч улсууд байна те. Тэгэхээр одоо энийг яаж техниктэй хүнд мэрэгжлийн төвшөнд хүргэх вэ гэдэг чинь айгуу чухал болчихж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр л нөгөө хөтөчий чинь ур чадвар гаж. Дээрээс нь хөтөч хүн маань холбогч юм штэ. Баазын ажилтан. Ерөөс ингэ тэр аялал гэдэг чинь нэг баг байхгүй. Жолооч тэр баазд ажиллаж байгаа ажлын үйлчлэгч, менежер, тэр зочд буудлын ресепшн, хөтөч та өөрөө музейд очиход тэр музейн тайлбарлагч гэдэг юм уу те ингээд айлд очиод малчин айлд орлоо тэр малчин айлд ингээд бүх юмд ингээд тэр жуулчны ингэж холбож өгч идэг гүүр нь болж идэг учраас энэ хүнээс тодорхой хэмжээнд ер нь асар их ур чадвар
шаарддаг ажил учраас одоо юу гэдгийг амралтаараа хийчих ажил биш байхгүй. Тэгэхээр тэгж хөнгөө ойлгож болохгүй л гэдгийг хэлээд байгаа. Мэдээж хүн болгонд хийх нээлттэй. Энийг чанч оройтой биш. Гэхдээ та энийг мэрэгжлийн төвшөнд тодорхой хэмжээний ур чадварыг эзэмсэсний дараа хийх ёстой гэдэг л ийм зүйлийг л яриад байгаа. Мэрэгжил олгож хайртай. Сая одоо гадны зарим улсуудад бол бүр 4 жилийн бакалаврын хөтөлбөр болгоо явж ин гэдэг шиг манай улсын хувьд одоо хөтөч тайлбарлагч гэдэг энэ ажил мэрэгжил ер нь яг ямар шатлалтай, ямар одоо нэршлэр гэдэг юм ингэж ажил мэргэжлийн жагсаалт гэж байдаг л үү. Тэрэн дээр нь одоо юу гэж явд юм бол яг улирлын шин чанартай эдэргээл ингээл янз бүрийн юм бас байгаад байдаг. Яг их сургуулийн бакалаврын аялал жуулчлалын бакалаврын зарим одоо сургуулиуд бол хөтчийн тайлбар майлбар гэдэг хичээлүүд бас ороод цагаар бас ороод идэм билээ. Тэгээ сургуультайхаа агуулганд багтчихсан байдаг. Тэгэхээр энэ бас нэг талаараа одоо жишээ нь ингээд бас нэг төвшөнд яригдж байгаа гэдэг нь харагдаж байна л да. Одоо ингээд арай өөр төвшөнд энийг бас авч үзэж шүү гэд. Тэгээд яг бидний нөгөө зовлон байцны удирлын шин чанартай орлогон доктортой биш үү гэд. За тэгээ нөгөө талаараа нөгөө өвлийн үйлрэл нөгөө хөтчнөр байна одоо юу хийх вэ тэгэл асуудлууд бас яригдэн штэ тий. Тэгэл яг зарим нь тэгэл 100 олсон юмараа тэгэл байж дараагийн айлтаа дараагийн 4-5 санд болдог ч юм уу зарим нь бол багшилдаг ч юм уу тий ингээд өөрөөр ажлуудаа ингээ хослуулад ингээд хийгээд нэг үе бодвол бас нэг айгу цагийн уян хатан болцсон юм ба штэ ажлууд ч юм дээ. Заавал тэнд очиод хуран уншуулаад заавал царай таниулаад тэнд ингээд 9-6-гийн хооронд ингээд сууж авах хэрэгтэй биш. Бас ингээд өөр ажлууд ингээ хийгээд явж явах боломжтой. Тэгэхээр хөтчийн ур чадварын хувьд эзэмсэн чадвараараа авч үзэх юм бол өөр ажил хийгээд явахад бас айгу тийм юу юм болов гэж надад анзаардаг. Бас юм уян хат хөрөх чадвар сайтай юм болов гэж бас зүгээр анзаарагдаад байдаг байхгүй. Тэгэхээр ер нь бол энэ мэргэжил бол бас аюу олон давуу талтай гэж би хэлмээр байна л да. Тэгээд ер нь одоо өвлийн улиралд нэг үеийн бод бол өвлийн аялал бас явдаг болчлоо. Монгол бол өвлийн аялал жуулчлал гэдэг зүйл бас гараад ирлээ. Нөгөө бидний голоод байдаг цас хүүтэн салхичин зарим улсуудын хувьд бол ерөөсөө огт мэдрийг үзээгүй тийм байд юм байна. Тамаас нь Таиландд ирээд хилээд байгаа байхгүй. Танаа яг нэг юм хүүтэн газрууд бол зөндөө байгаа тий зөндөө байгаа. Тэгээ тэр хүн бол Норвегээр аялж исэн байхгүй тойлын той юм уу харжсан. Тэр үнийг хэлж байгаа тийм байхгүй. Танаа яг нэг юм ороолгож байгаа юм шиг юм салхи хүүтний тий ингээд нэг юм хуурай ийм салхи яг энд ингээд даарах мэдрэмж аяг онцгой байлаа гэдэг юм уу. Ямар сонир мэдрэмж. Өстой гаднаас нь харж байгаа хүмүүс өнцөг өөр тийм. Шал өөр байгаа хөө. Тэр шал өөр юм яа гэдэг. Бид нар бол бүр хүүтнийг гайхаад ингээд суугаад байгаа. Тэр юм. Тэгэхээр эн чинь бас мэдрэмжийн асуудал яригадаад байна шүү дээ. Одоо сүүлийн үед яриад байгаа шүү дээ. Бид нар дурсамж зардаг, мэдрэмж зардаг гэдэг тийм. Тэгэхээр энэ өвлийн аялал жуулчлал бас нэлээд явах шинжтэй байна. Гэхдээ биднэрт бол өрсөлдөгчд байна. Хамгийн том өрсөлдөгч бол миний сурч ирсэн Харби хот байна. Тэгээ одоо мөсний одоо нөгөө юутай фестивал хийдэг одоо дэлхийд бараг томоор хамгийн 2-т нь ч вэ 3-т нь ч орж байна уу одоо мөсөн отгон ботгод биндяа гэдэг байхгүй одоо тэгэл мөсний одоо нэг өснөд тэд чинь ингээл мөсөөр аюу олон урлууд хийгээд том царвранд хийгдэг. Тэр нь бол асар их группүүдийг одоо тийш татдаг. Тэгээ Сибирь байна, Замонгод байна, Скандинавын орнуудад тойлын той харах, дээр нь нохоо чарахтай аялж гэдэг юм те. Тэгэхээр ингээд үнийн хувьд одоо юу гэдэг өрсөлдөөний хувьд бол нэлээд бас өрсөлдөгчд гарч ирсэн. Тэгэхээр бид нар бас л өвлийн аялал жуулчлалынхаа бүтээгдэхүүнийг бас солонгоруулах, сайжруулах тийм шаардлага бол гарч ирж байна. Энэ бол зөв байхгүй бид нар юм чинь дахиад ахих боломжтой гэсэн. Бас харьцангуй гайдуудыг харахад өвлийн аялал энэ жил зөв миний анзаарснаар бол хойшоогоо хүсгэл рүү бол бүр тасралтгүй нислэгээр бол группүүд ингээл буугадлаа харагдав. Өөр бас чиглэлүүд бас хөгжиж л байгаа тий. Тэгээ та өөрөө бас өсгөл явьжсэн шүү дээ тий. Бас энэ жил ер нь аяллуудаас тасрахгүй л явжсан сар болгоо аялалтай бол байна. Тэгэхээр бол өвлийн аялал жуулчлал хөгжих потенциал бол өөрөө байгаа улмал батлаад байна. Батлаад байгаа байхгүй тий. Тэгээ өөрөөсөө эрэлтэн. Тэгээд энэ дээр бол яг л бид нар мэрэгжлийн хандлагаар л хандах хэрэгтэй л доо. Одоо би танилцуулгатай тань мэрэгжлийн хөтөч тайлбарлагч гэж онцлоод байгаа нь бас аялал жуулчлалын тухай хууль шинжлэгдсэнтэй холбоотойгоор яг аяллаа одоо хөтөч тайлбарлагч хийх гэж байгаа хүмүүс маань үнэмлэх авах хэрэгтэй гэж үнэмлэгчүүлэх энэ ажлыг бүр хуулийн тусгаж өгсөн байгаа. Тэгээд сүүлийн жилүүдэд за өчигдөрхөн гэхэд эхний одоо энэ жилийн одоо шалгалтын үнэмлэгчүүлэх эхний шат маань явагдлаа. Тэгээд ер нь энэ жилийн бүртгэл болоод хүмүүсийн асуулт одоо сонирхож байгаа оролцоог харахад тань ямар харагдав? Тийм үнэмлэгчүүлэх ажил маань болохоор ер нь яг гоо ингээд нэг стандартад оруулъя. Яг нэг одоо нэг өсөндөө энэ хөгжлийн нэг шат байхгүй. Гэхдээ яг энийг бол хүмүүс янз бүрээр хүлээж авч байгаа. За тэр бол тухайн хүний өөрсдийнх нь эрхийн асуудал. Энд нэг учиргүй мөнгө олоод хийгээд энэ тэндээс яагаад байгаа юм бол байхгүй. Одоо энэ дээр юу яригдэж байна гэхээр
одоо нэг ёсондоо мэрэгжлийн болгоё үнэлэгчүүлээ, бүртгэлжүүлээ тий. Одоо ийм байдлыг л нэгдүгээр хангаж байгаа. Хоёрдугаар нь ч угаасаа л тавигддаг стандарт. Одоо улс байх ёстой жишээ л байхгүй да. Та мэрэгжлийн сургалтанд суусан байх ёстой. Тодорхой хэмжээнд өөрийгөө цэнэглэсэн байх ёстой. Тодорхой шаардлагуудыг хангаж үнэлэгч авч иж та одоо хөдөлж тайлбарлагч хийнэ. Түүнээс одоо зүгээр хин дуртан гүйж гарч ирээд хийхгүй гэдэг энийг юм чи бас нэг ангилж ирэмблэх гэж л үзээд байгаа юм те. Энэ стандартаар явах нь зөв гэж бодож байгаа. Мэдээж бид нар эсэргүүцэлтэй асар их тулгарсан. Тэгтээ тэр эсэргүүцлийн аюу олон чанартай субъектив л харагдаад байгаа юм л да. Тэгэхээр ер нь бол үнэлэгчүүлэхийн ач холбогдлыг одоо ойлгохгүйсэн. Альва юм чинь тэл нэг эсэргүүцтэй тулгардаг шүү дээ. Тэ цаг хугацаа өөрөө харуулад өгдөг. Тэгэхээр өмнөх жилүүтэй харьцуулбал сая би өөрөө бас юу байлаа үнэлгээний ажилтнаар ажиллалаа. Тэнд Чингис хаан музейд ажиллалаа. Тэгээд тэнд харж байхад бол манай хөтөлбөр маань бас энэ үнэлэгчүүлэхийн ажил одоо ач холбогдлыг нэлээд сайн ойлгосон юм уу гэж харагдаж байна. Тэ сургалтуудад их идэвхтэй хамрагдаж байна. За олон янзын сургалтууд байгаа шүү дээ. Тэнд сургалтуудад бүгдэнд нийтдээ хамрагдаж байна. Мэдээж тэр бол хувь хөтөлбөрийн өөрийнх нь сонголт 2-3 сургалтын төвөөр суугаад одоо өөрөөр ялгаатай одоо ур чадваруудыг бас эзэмшиж олж болно шүү дээ. Тэр чинь заавал тэнд суух шүү, заавал энд суух гэсэн юм бол байхгүй. Ингээд одоо жишээ нь тэгээд ингээ анзаарч байхад бол маш сайн бэлдэж байна. Одоо силабусуудаа ингээд үзмөрүүдэд ингээд очиж үзээд хэл дээр очиж зөвлөгөө аваад, тайлбар аваад, сонсоод тэнтэй холбоотой ном янз бүрийн материалуудыг авч уншаад ингээд яг техникийн дагуу бэлдэж байгаа. Нэлээд ач холбогдол өгж байгаа харагдаж байна. Тэгээд хэлний хувьд нэлээд солонгорсон харагдлаа л да. Надад чинь энэ жил бол за англи хэл бол ойлгомжтой уусаад байдаг. Солонгос хэл бол ойлгомжтой байдаг. За энэ дээр бол орос хэлийг би бол дурдмаар байна. Орос хэл дээр бас маш чадварлаг хөтөлбөр маань шалгалтаа өглөө сая дээрээс нь хятад хэлийг бас дурдах хэрэгтэй байна. Турк хэл хүртэл орж ирлээ. Тэ испани хэл байлаа. Тэгэхээр энэ хөтөлбөр маань бас эндээ их ач холбогдол өгч байна гэсэн ер нь бол харагдаад байна. Яг одоо энэ юуны турк хэл гэдсэн дээр холбогдуулахад өмнө би анзаардаг байсан. Сүүлд одоо энэ туркийн бас энэ группүүд Танюкийн хөшөө те бэлгийн хааны дурсгал руу ирэх аялал нэмэгдээд байгаа юм шиг. За өнгөрсөн 100 би ч гэсэн өөр асаа туркийн группүүдтэй явж үзлээ. Тэгээд ярьж байгаа туркчуулчдын бас хэлдэг зүйл бид нар нэг өвөгтэй эцтэй одоо нэг одоо гэдгийг хамаатан гэж хэлэхэд болно гэд манай аялал ахлагч гэж хэлжсэн байхгүй. Тэгээ ер нь бол туркууд бол ихтэй бид нар нэг өвөгтэй эцээс ингээ хоёр салсан гэсэн ийм ойлголттойгоор ярьдаг юм билээ. Тийм тал дээр бас та ямар одоо түүх судалж уншиж тэ подкастуудаас бэлдэж ярьж хахад ямар бодолтой байдаг вэ? Одоо энэ тал дээр одоо гайдууд бас яг аль тал руу илүү тайлбар өөрийн түүхээ танилцуулбал зүгээр гэдэг юм бол. Яг энэ дээр манай түүхчд маань илүү судалгаатай илүү хариулдаг баг. Зөвөр би хувийнхаа бодлоор бол тусдаа гэж үздэг байхгүй. Ер нь бол Турк Монгол хоёр бол ингээд тусдаа яг гоо тийшээ нүүж очсны хэсэг хүн байхыг бол үгүйсэхгүй л дээ. Гэхдээ ер нь бол тийм тусдаа гарал угсаач гэсэн ер нь тийм ойролцоо биш гэж хувийнхаа хувьд үздэг. Тэгэхээр энийг би хэлдэг. Тэгээ яг гоо тухайд бол нөгөө хүмүүс ч гэсэн өөрсдөө тайлбар бас хэлж. Гэхдээ энэ дэр бол маргаан үсэх шаардлагагүй. Бид бол юм арай өөр улс орнууд ингээд харахад тэр тухайн улсууд өөрийнхөө түүхийг өөрийнхөө харах өнцгөр ингэж бас тайлбарлалт юм шүү байна. Тэ заримдаа болж Тайван жуулчд энэ төр шууд асуудаг юм. Танаа түүхэд юу гэж заадаг вэ? Манай түүхэд бол ингэ заадгаа гэдээ асуудаг байхгүй. Тэ хөнөөчүүдийг одоо ингэ та нар өөрсдийнхөө Тайван жуулчны жишээ тийм ээ ингэ мөвзөд тавьчаад манай одоо түүхийн ингээд өөрийнхөө түүх болгож яриад ах юм аа. Энд чинь танаа ганцхан түүх биш шүү дээ ч гэдэг юм ингээл янз бүрээр харддаг юм байлээ. Энтэй холбоотой нь хэл дагаад соёл ч гэдэг юм уу, хэл дагаад өөрийнхөө төр боловсролын системээс үүдэлтэй соёлын ялгаа, жуулчдын юм ялгаатай байдал гэдэг зүйл бас ажиглагддаг байх. Тэг хятад хэл болоод англи хэл дээр ингээ одоо өөр хоёр хэл дээр те өөр жуулчдтай яг соёлын ялгаа яаж гарч ийн тэрийг бас яаж зохицуулдаг вэ? Тий, ер нь соёлын ялгаа яг бид нар ингээд бас ер нь нэг юм хүнийг хайрцаглах гэж бас заримдаа оролдоод байдагтай хэтэрхий. Тэгэхдээ би бол бас сүүлийн үед хүмүүс өөр гэхээс илүү төстэй чанарууд их олон юм байна гэж анзаараад байгаа л да. Тэгэхдээ мэдээж нөө ялгаа бол байгаа. Жишээ нь одоо барууны жуулчд бол илүү юу шүү дээ Америк гэдэг юм уу илүү нөө хувь хүний ур чадвар гэдэг дээр нэлээд төвлөрсөн. Тухайн үедээ одоо практик ямар ач холбогдолтой шийдвэр байна гэдгийг гаргах сонирхолтой илүү бие даасан аялагч нар ирээд ах шиг санагдаад байна. Одоо барууны одоо Англи Америкийн ч гэдэг юм уу те. Нөгөө хэд нь бол илүү одоо нэг бүлсэг ийм соёлтой. Одоо Тайван одоо юу хятад ч гэдэг юм уу те. Бүлсэг илүү арай ойр дотн ч гэдэг юм уу те.
Тэгээд илүү одоо юу гэдэг нөгөө ахмадаа хүндлэх тэр ёс нь арай илүү байгаад байгаа шүү. Тэгэхээр яг энэ хоёр чинь ингээд яг яваад үзэнгүүт шал өөрлөлтөө тий ер нь ялгаатай хоолунд нь хүртэл өөрчлөлтөө тий илүү одоо нөгөө Азиудынхан бол Тайван дээр бол илүү ингээ олуулаа сууж хагаад ингээд хоолн дээр ингээ ярилцж идэх бол одоо баруунынхан бол нэг арай нэг тустай хоол аваад ингээд идэх ч юм уу те нэг ингээд шэр гэхээс илүү урд урдаа өөр өөртөө ч юм уу те ингээд одоо тэр Аз жуулчтай одоо хоолн дээр амар яриа өрнөдөг байхгүй ингээд яг Европууд ч ярина л та гэхдээ ингээд Азууд бүр илүү дотно ингээд яриа өрнүүлдэг ч гэдэг юм уу те гих мэтлийн ингээд нэг ялгаанууд бол нэлээ харагддаг л да худалдаа авалтаас ч гэсэн ингээ харж байхад бол Аз жуулчид бол илүү худалдаа авалт хийж авах жишээ нэ те илүү одоо нөгөө бусд найз нөхдөд ажлын газрынхантай бүх бэлэг дурс сувенир аяллаа үе ингээд жижигэн төлгөөний осор ч юм уу те илүү одоо буугууч ч юм уу тийм худалдаа авалт эргэлтийг бол Азийн жуулчид нарай илүү сайн хийгээд байгаа л харагдаад байт юм бол тэгэхээр энэ яг барууны жуулчид огт юм авдаггүй гэсэн үг биш харьцангуй бас арай тэр нарай өөр байт юм билээ л гэсэн юм санаа. Тэгэхээр яг энэ соёлын ялгаан дээр бас музейд хамгийн их одоо ажиглагддаг зүйл маань Солонгос хэлний хэлэн өөр юм хөг өндөртэй учраас гайдууд маань группүүдтэй өндөр дугаар ярих хэрэг гардаг. За хажууд нь одоо англи хэлний хамтаа илүү харьцангуй private юм групп жижиг группүүдтэй жижиг одоо гэр бүлтэй ч гэдэг юм уу тийм 100 тонтой хүнтэй явж байгаад ингэ тайлбар ихэд хүндрэл гардаг. Тэгээ яг одоо юу гэдгийг ур чадвар талаас ч хүмүүзээ тайлбар хийх талаас энийг одоо яг яаж зохицуулбал зүгээр байдгүй те. Тийм нөхцөл байдлахаар миний хувьд бол аяг хэцүүлчдэг л да ингээд яриамаа сонсогдохоо олчдаг холдоо авчих гэхээр үндсэн үзмрээ алхах гээд байгаа ч юм шиг те ингээд нэг юм яаж маневр хийх хэрэгтэй бол ер нь тийм нөхцөл. Тэгээ яг солонгосыг мэдгүй нэ хятад хэл маань хятад хэлээр хөгтэй болохоор чанга ярьж ийж тэр хөгний ялгаа нь гарч ирдэг байхгүй. Тэгэхээр англи хэл чинь шал өөр шүү дээ тий. Тэгээд тэн дээр бол яг хэрвээ яг групп давхцах юм бол яг л одоо нөгөө за бид нар энэ групп байгаа учраас дараагийн үзмэлээ авчаад эргээд эндээ ирээч гэдэг нэг тийм байдлаараа бас би бол хувьдаа тэгж их зохицуулдаг л да. Группээс холдоо. Тэгэхгүй бол яг нэг нийлээ зогсож байгаа чинь тэднэрт ч хэцүү биднэрт ч төвөгтэй шүү дээ. Тэгэхээр яг энэ үзмэлээр бид нар ингээд энэ хүмүүсийг хүндэтгээд ингэж гэхдээ бид энэ үзүүдээр эргэж ирнэ. Одоо энэний цаашсан үзмээс би ингээд тайлбарлаад явъя гэдэг. Гэтэ миний тактик бол яг танхим болгонд ороод 3-4 үзмэрлийг ерөнхийдөө сонгож авдаг. Тэгээд тэн дээр тулгуурлаж бусад одоо үзмэрүүдэд холбох маягаар тайлбар өгч явдаг. Түүнээс шиг үзмэр болгон дээр тайлбар өгөөд явна гэвэл нэгдүгээр цаг хугацаа ч их орно. Хоёрдугаар нь групп жуулч дотор түүх сонирхдаг ч хүн байгаас хүн байгаа гэдэг зарим нь ингээд хэлдэг байхгүй ингээд. Илэрхийлээ би илэрхийлэмжээр ингээд хараал хэлдэг байхгүй тий. Тэгэхээр тэмдэл дээр бол нэг тийм л арга барилыг ер нь ашигладаг. Одоо энэ олон жил 20 хэдэн жил гайдчихж байна. Юм шүү 21 жил мэл болсон байна тийм. Тэгээд 20 хэдэн жил гайд ихэд их л юм үзэж харж байгаа. Сая хэлдгээр нөгөө хүнтэй харьцаж байгаа учраас гэдэг шиг. Одоо хамгийн 20 хэдэн жилийн туршлага дундаас хамгийн хэцүү нөхцөлөд ийм юм одоо үзэх гэжтэй гэж бодох тийм нөхцөлөд л юу гарч ив. Тэрийгээд яаж юм одоо хандлалтай зохион байгуулж ард нь гарч яваа. Тэгээд өстой тэр чи юм болдгоо л байсан нэ. Нэг удаа нөгөө мотоцикл аялд явж байгаад чинь Сингапурд байсан шиг санаад дундгой байсан явж байгаад нөгөө мотоциклнаас очоод нэг хүн нуруундаа бэртэл аваад одоо ерөөхдөө бүгсэн би мэдээг болчихгүй нугсандаа гэртэл аваад тэгээд тэр хүнийг аваад хот руу явах болж байгаа. Тэгээд хот руу яваад ингээд имлэг домлогоор яваал ингээд явж исэн. Тэгээд л өстой хүний нутагт хүн тийм байдалтай байх үнэхээр хэцүү юм билээ надад тийг санагдсан. Тэгэл тэр үед чинь тэгэл өөр хин нөгөө надтай дотн байсан болохоор намайг л хардаг те тэгэл одоо нэг эмнэлгийн тусламж авч байгаа л тэгэл нисэг тэргээл буцаал явж л байсан л да хүн ирээд бүр аваа явж ирсэн. Нэг тийм амар хэрэг бас хүнд хэрэг бол гарч ирсэн. Бас нэг удаад нөгөө аялал тавьж байгаад нэг жуулчнаа мориноос унгаад яг морин аялал маань дуусаад буух болохгүй мориноос тэгээд яг тэр жуулч маань өөрөө бас нөгөө би мэднэ гэдэг жуулчин таарсан байхгүй. Би тааж явахс өөрөө би мэднэ гэдэг нэг тийм жуулчтай гэсэн. Би мэдж байгаа гэдэг те. Тэгээд тэр жуулч маань яг би аюул хүн зааварчтайгаа өгөөд тэгээ морин унчаад морин аялал маань дуусаад буцаж эргээд эрэхтэй нөгөө хөлөө урдуум толгойд өрөнд авчихгүй юу. Ингээд тэгээд нөгөө морин үргээд бусгаад тэгээд чирж давхаад тэгээд унаад заавар 7-8 хавиргаа ууглаад тэр shoulder blade гэж далны нөгөө босоо яс байдаг шүү дээ. Тэрийгээ бэлтээгээд игнэ нугаад тийм тохиолдол байсан. Тэгээд яг би тухайд нэг совилогч бас группт явсан. Тэгээд анхны тусламж үзүүлээд тэгэхэд бол тэр совилогч зүйл надаас хэлсэн чиний яг анхны тусламжийн багжууд бол айгүй юу байна. Очир дутагдaltaй байна. Багжууд айгүй сайн сайжруулах хэрэгтэй, байнга шинжилж явах хэрэгтэй гэдэг
Тэгээд анхны тусламжийн юу гэвэл байнга сууж сэргээж авах хэрэгтэй юм байна гэж бас бодож байсан. Тэгээд тухайн үед бол яг анхны тусламжийн сургалт гэдэг нь нэг суугаал болчдөг юм биш одоо амлаа. Жил бол хүн яг мартдаг байхгүй юу? Апдейт хийхгүй бол мартчихдаг. Тэгэхээр яг тийм байдалд ороод яг ихний тийм анхны тусламж үзүүлэх шаардлагатай үед нусаацартаа наана л да. Юугаач мэдгүй юм чинь яг үрдээ тулаад ирвэл тэ байнга хийдэг юм. Тэгэхээр нөө тийм гараас гарч байгаа юм чинь хийхгүй болохоор ч. Тэгэхээр яг тиймэрхүү юм апдейтүүдийг аягүй сайн хийж заслах өчнөстөө би юу гэж хэлэх гэдэг нь сургалтуудад аягүй сайн идэвхтэй хамрагдах хэрэгтэй. Тогтмол нэг суудсан ингээд тий одоо болсон шүү дээ. Энэ жил би геолог суудсан. За би одоо геологоор яадаг гэхэд та мартсан л байдаг байхгүй гэдэг чинь нэг апдейт хийгээд анхны тусламжийн сургалт ч гэдэг юм уу тий шашны сургалт ч гэдэг юм уу жил болгон зохион байгуулж байгаа нь одоо олон төвүүд ингээд зохион байгуулж штэ. Тэгэхээр тэр сургалтуудад бүгдэнд маш идэвхтэй хамрагдаад орох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр team сургалтаас өөрсдөө апдейт хийж байгаа нэг чухал юм байна. Яг одоо ерөөхдөө өөрийнхөө сул талуудаа аягүй харсан тэн дээр аюулын зааварчилгаа бүр аягүй firm гэж бүр өөрсдөө байсан юм байна. Тэр жуулчтай ингээд одоо нэг ганцаарчилж бас нэг ярилцах хэрэгтэй байсан юм байна. Би яг өөрөө би мэддэг гэдэг характертай энэ би тэндээс тоглолт хийх хэрэгтэй байсан байгаа хгүй. За ингээд таны мэдж байгаа гэдэг бол би ойлгож байна. Гэхдээ энэ бол би бас энд ажиллаа хийж явж байгаа гэдэг юм. Зөвхөн чинь яриа шүү дээ. Ганцаарчилж хийх хэрэгтэй. Мэдээж хүмүүсийн өмнө ярил олон дорж шүү дээ. Тэр чинь дургуйч шүү дээ. Тэгэхээр тэр үнийг тусдаа. Би нас өөрөө нөгөө хөтчээ ур чадварын бас сургалтанд орохыг агуулга тий. Тэгэхээр нэг иймэрхүү юмнуудыг бас эзэмших хэрэгтэй байсан юм байна гэдэг нэг ийм юмнууд хойд ингээл хичээл сураал явж лээсэн л та. Тэгэл ер нь тэгэл аял болгоомжл баг сургалт болоо. Дуршлах ч өөрөөдөө дараагийнхаа. Тэр одоо яг мэржлийн өвч тайлбарлагчдын одоо иймэрхүү сургалтууд дээр үндсэн ерөнхий бол мэдлэгийг бид нар хаанаас ч гэл номноос ч интернетээс уншиж болж байна. Хүн болгон л янз бүрийн түүхийн одоо их сурвалжууд ч юм уу. За тэгэхээр яг ур чадвар дотроо надад бас сургалтанд суугаад олон жил яг гайд хийсэн гэсэн сургалтанд суугаад юу хамгийн чухал санагдсан хэрэг хүнд нөхцөлөд ямар арга хэмжээг бид нар паникнд орохгүйгээр хамгийн түрүүнд авах хэрэгтэй юм бэ гэдгийг мэдээж авах нь аюул чухал санагдсан баг. Яг тэр үед надад тэр сургалтын агуулгын дараа би бодсон. Энэ л яг нөгөө мэрэгжлийн хөтөж гайд гэдэг байгаа хүний ур чадвар гэдэг зүйлүүдийн нэг байсан байна да гэдгийг тухайд ойлгожсэн. Өмнө нь бол яг хөтөж гайдын ур чадвар дээр гоё ярих, илэрхийлэхтэй, мэдлэгтэй байх гэдэг талаас нь бас илүү хардаг байсан. Тэгэхээр яг одоо саяных шиг моциклноос унах, мориноос унах ч гэдэг юм уу өөр одоо юм хүнд нөхцөл байдал одоо нохон таазуулах гэдэг кейсүүдээс гарч ирсэн гэсэн тий. Тэгээ энэ төр дээр одоо гайд маань яг хамгийн түрүүнд яг яах хэрэгтэй байдаг вэ гэдгийг нэг зөвлөж хэлвэл хамгийн түрүүнд та өөрөө сандарчлахгүй. Тэгээ та өөрөө аягүй сайн тайван байх хэрэгтэй. Тэгээд өөртөө ч бас одоо шинэ мориноос унсан бол хамт тусалж болох. Мэргэжлийн одоо хүн байна уугүй юу, эмч ч юм уу, совилогч ч юм уу тийм хүн байна уу гэдгийг тогтоож олж мэдж авах хэрэгтэй, тусламжийг авах хэрэгтэй. Тэгээд ер нь бол одоо бэртэж гэмтлэгээд аль болох эмнэлгэрүүл ер нь яах хэрэгтэй, холбогдох хэрэгтэй. Анхны тусламж бол эмчилгээ биш шүү дээ. Энэ бол эмнэлгийн тусламж эрсдэл байлгаа тийм л зүйл байхгүй. Та эмч биш байхгүй тий. Тэгэхээр нөгөө мэргэжил биш учраас тэгэхээр тэр тиймэрхүү зүйлийг бас мэдэх нь айгүй тийм чухал байгаад байдаг. Ер нь хамгийн түрүүнд ер нь хөдөлж хүний хийх юм бол сандарч болохгүй юм байна. Өөрөө таалж байгаа. Яг л та тэр аялыг ахалж байгаа юм байхгүй. Бүгд хүссүүсээ таны реакцийг харж идэм байлээ. Энэ манай гайд яах вэ гэж харагдаа. Яах вэ гэл ингээл одоо жишээ ингээл музей тайлбар өгж байхад ингээл хөндлөнгийн хүн ингээл манай группийн тэ миний тайлбарыг сонсгоол ороод ирж байгаа байхгүй тий. Тэнгууд бүгдээрээ ингээл нэг өөр групп шүү дээ. Одоо ингээл манайш нь 10 хүн ингээд сонсчихлаа гэхэд өөр ингээд тэн зүгээр өөр ингээд үзээ явж байгаа. Магадгүй тайлбар сонирхолтой санагдсан бэ гэж бас болно тий. Тэнгууд ингээд одоо бидний бодаа идэх гэдэг байхгүй бид тий. Ингээ ороод ирэн тэнгууд одоо шууд ингээд тэр чинь эвгүүцэл. Тэгтээ шууд нөр реакц үзүүлэхгүй байхгүй шууд хөтөж хараад байгаа байхгүй. Одоо манай хүн яах нь ямар тэр жуулчлал тааг байгаа байхгүй тий. Яг л тэр чинь зүг байхгүй бид нар мөнгө төлөөд энэ аяллыг авч байгаа. Тэр хүн чинь одоо нүгөө хоол идэв шүү дээ тий. Тэгэхээр энэ дэн дээр айгу дургуй байдаг байхгүй. Тэнгууд тэр юм чи бүр асуулаад ороод тэгээд тэнгууд ингээд эвтэйхэн тэр хүнийг одоо ингээд манай групп байгаамаа би ингээд групп аялал аваад явж байна уучлаарай гэдэг юм тий. Тиймэрхүү байдлаар салгах юм. Одоо ингээд нэг иймэрхүү хөтөжийнхаа реакцийг хард юм байлаа. Тэгэхээр та тэнд паниктаа сандраад сэвэл эхлэх юм бол тэнд бүх юм ингэж эхэлдэг байхгүй тий. Тэгэхээр та өөрөө тайван байгаад тэгэл эхлэх юм бол бүгд ингээд яг гарт ч н ороод эхэлт юм байлаа. Хамгийн түрүүнд хийх зүйл бол та өөрөө тайван байх. Ямар ч юмд гарц байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй. Яг нэг хүнд нөхцөл байдал хүний одоо төрлөх одоо реакцтэй хамт сандрна. Тэгэхээр тэрэн дээр өөрийгөө өстой ажиглаж сурах нөгөө амьсгалын техник энэ төр гэдэг зүйлүүд бол байх хэрэгтэй болох байх.
Будаа идэхчдэр одоо яах вэ? Тий, будаа идэхчиг бол яаж nice хэлэх вэ? Би бол шууд л тэгээд тест уучлаарай. Би ингээд энэ бол групптэй аялж байна. Энэ бол манай групп. Би энэ групп зориулаад ингээд тайлбар өгж байгаа. Та хүсвэл тайлбарлагчийн үйлчлэгийг тусдаа бас авч болно гэдэг ийм зүйлийг шууд. Яг хүсвэл тайлбарлагчийн үйлчлэгийг авч болно гэж байна. Музейгээс тайлбарлагчийн үйлчлэгийг авч болно. Би бол ингээд групптайгаа явж байгаа гэдэг утгаараа хэлжтэй. Тэгээ ойлгодог л та угаасаа хэлүүл ойлгож шүү дээ. За гэл явах уу тий. Би тэрэн дээр бол анзарч байгаагүй байна. Тэгээд яг үндэ ингээд нөө хэлэхгүй ч юм уу ингээд зогсоодох тэр хүн чинь ингээд байгаад гэдэг нөгөө жуулчд миний тайлбарыг сонсохгүй нөгөө хүн чинь ингээд зарим нь ч тоохгүй байгаа. Зарим нь бол ингээд аюу сонирн байдаг байхгүй ингээд нэг хүн орж ирэл тэд нар чинь шууд асуулт эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө аюу. Зарим нь шууд ингээд удаан байж хат бол шууд хэлцдэг юм билээ. Уучлаарай бид нэг группаар явж байгаа шүү гэдэг. Жуулчд нь өөрсдөө. Тэгэхээр тэр жуулчдын бас нөгөө биеийн илэмжийг ажиглах хана тий таагүй байгаа бас ажиглах мэдрэмж хэрэгтэй гэсэн үг. Тийм байна. Одоо энэ free podcast гэж байна. Хизээ эхэлжсэн мөлий? 2021 оны 3 сарын 7-нд 21 он 5 жил болсон. Нэг битгэл 5 жил болсон. Яасан ч уртай. Хэдэн жилийн өмнө би зочноор орж ирсэн free podcast. Одоо эсрэгээрээ манайд ч юм болоод ирсэн байна. Free podcast ерөнхийдөө сүүлийн үед ямар агуулгуудыг барьж авч байна те хүмүүсийг ингээд үзэгчтэй хараад тахад түүх босын явдлуудыг их сонирхож үздэг юм байлээ. Тий бид нар яг нэг тийм ковид 20 онд ковид гарсан шүү дээ. Ковид гарчаад бид бүгд ажилгүй болцсон. Манай аялал жуулчлал хийсэн тий. Тэгээ ах дээр тэгэл нэг тэнд янз бүрийн ачаа түгээгч мүгээгч зөөгч мөгч хийгээл ингээл явжлаа юм л да. Амьдрал чи явж байгаа шүү дээ. Тэгээ бид нар подкаст хийгээл ямар байд энэ дээр аялал жуулчлалын тухай ярий гэд итгэхгүй юу. Тэгээд ер нь аялал жуулчлалын подкаст тухайд байдгүй байсан. Тэгээд тэгвэл тэгээл да гэдэг. Тэгээд аялал жуулчлал тэгэхээр одоо яаж ярих юм те тэр чинь те юу ярих юм одоо юу гэх юм жишээ нь хүн өөрийн байнга суудаг оршин суудаг газаасаа 72 цагийн ас илүү хугацаатай гарах юм бол тэр хүнийг жуулчин гинэ гэж ярих юм уу те эсвэл одоо ингээд нэг юм тим ярих юм бол хинч үзэхгүй шүү дээ те тэгээд бодож байгаа. За ер нь юу яа аялалтай холбоотой болж исэн янз бүрийн үйл явдлуудыг ингээ ярья гэдэг. Тэгээд дээрээс нь түүх танин мэдэх хүн чиглэлээр бас уншиж сонирхтой юм чинь тэр чиглэлээрээ бүгдээрээ ярьцгаая гэх. Тэгэл эхэлж исэн. Тэгээд нэг тийм амар амбицтай зориг тавиад л одоо юу гэдэг юм Монголын номер 1 одоо YouTube сурах болно. Ста цөм мөнгө хийн мэн гэсэн тийм ямар ч амбицгүй орж исэн. Одоо ч бид нар тийм амбиц байхгүй. Зүгээр сонирхлоор л нэгсэн юм залуучууд. Тэгэл анхны дугаараа тэгэл нэг диатлон хэрэггээл тухайд би нэг номын уншаад нэлээд юм сонсцсон байсан тэрүүгээрээ тэгэл хийгээл явсан. Тэгээд за тэмдэглэл харахгүй яснаас хараад ярих нь их зөв юм байна. Харахгүй ярих юм бол ингээд аюу их деталлуудаас орхичд юм байна гэл ингээл тэгээд ингээл хүмүүс үзэл 2000 үздсэн байна, 3000 үздсэн байна гэл тэгэл эхэлж ийсэн. Тэгээд чиглэл бол ихэд аялал жуулчлал танин мэдхүү дотроо илүү түүх газар зүй тал руу геополитик тал руугаа хүртэл орсон юм байгаа. Тэгээд аялагчтай холбоотой одоо сургамж гэх юм уу тийм хэрэгүүдийг бол бодит кейс дээр нь бодит хэрэгүүд дээр нь тулгуурлаж ярьж байгаа. Энэ дээр бол зүгээр нэг крайм гэмт хэрэг биш тий. Энэ дээр бол илүү одоо тэр аялагч маань аялж явж байгаа түүндээ юу тохиолдов. Тэгэхээр нэг аялна гэдэг бол угаасаа хүний хэрэгцээ байхгүй юу? Одоо хүн болгонд л байх. Хүн болгонд танин мэдэх хэрэгцээ гэж байдаг. Одоо яг л агаар амьсгалтай адилхан шүү дээ. За тэр бол анх дахь хэрэгцээ. Хоёр дахь хэрэгцээнүүдийн нэг нь бол танин мэдэх хэрэгцээ. Сониуцсан. Энийг яаж хангах вэ гэхээр мэдээж аялал гэдэг. Аялал гэдэг бол нэг тухайн газрыг нэг улаан улсын талаар номноос унших нэг өөр, видеогоос үзэх нэг өөр, яг өөрөө очиод аялах нэг өөр тийм. Тэгэхээр тэр хүн мэдрэмжүүдийг авчирдаг. Тэгэхээр энэ аялал гэдэг юм чинь айгүй чухал одоо юм танин мэдхүйн хэрэгцээнээс үүдэж гарч байгаа юм. Одоо нэгсэндээ баг хэрэгцээ авах байхгүй. Одоо хүмүүс бол ер нь одоо ингээд би бол тэгж боддог. Ирээдүйд хүмүүс ингээд аялснараа тэгээд хэр амьдралын зөв дадалтай байгаа. Одоо хоол хүнсэн дээр зөв дадал зуршил болон дасал хөдөлгөөнөөр биеийнхээ ингэж одоо ярьдаг болно гэж би боддог байхгүй. Тэгээд түүнээс биш одоо тэр хүн юу өмсцөө нэг айтайхан болгон шууг өмсцэн байна. Өө тэр Louis Vuitton-ы тийм өмсцэн байна. Zara-гийн тийм барай авч гэж ярихгүйгээр за энэ хүн чинь нэг ийм газараар аялаад үзсэн юм байна. Тэ? Өдрийн хоолндоо ийм ногоо хэрэгэлдэг юм байна. Зөв гэл тэгвэл ийм дасал хөдөлгөөн хийж байгаа учраас би энэ ийм гоё байгаа юм байж гэдэг нэг яриа тийм юм руугаа нэлээ явах болов гэж би хараад байгаа. Тэгэхээр энэний нэг хэсэг нь бол аялал гэж хараад байгаа. Тэгэхээр аяллаа үеэр яг энэ үед одоо хүн мэдээж аялахгүй. Гэхдээ юу анхаарах хэрэгтэй. Тэ одоо жишээ нь та хойд одоо аялжийнэ гэвэл одоо чинь та юу авч явах хэрэгтэй. Тийм юмнууд авч яваагүйгээс болоод энэ юу тохиолдсон. Одоо жишээ нь
ойроо заавал авч явах ёстой юм бол за чүдэн авч явах ёстой. Халуунаа баригч юу авч ёстой, дулаах хувц авч явах ёстой, уулын алхалтын гутал авч явах ёстой ч гэдэг юм уу те. Ингээд унтлагын мишок одоо юу гэдэг энэ нэг идэж болох хоолууд нь юу байж болох юм ч гэдэг юм уу те. Ингээд тийм авч яваа. Дээрээс нь та өөрөө хэр судалсан тэр газараа ганцаараа айлгаж бол юуг анхаарах юм ч гэдэг юм уу те. Одоо зүйл тэгэл одоо тэр чин ганцхан ойд биш шүү дээ. Одоо тэгэл амттай тааруулж чинь одоо яах ёстой юм. Одоо чонтой тааруулж чинь одоо ямар арга хэмжээ авч болох юм ч гэдэг юм уу те. Гэх мэтчлэн ингээд яг аялал хийж яваад одоо янз бүрийн зүйл тохиолдсон тийм зүйлүүдэд тулгуурлаж аялал хийхдээ энийг бас сургамжтай юм байна шүү. Энийг бас анхаармаар юм байна шүү гэдэг ийм л зүйлийг ярих хичээж байгаа тий. Дээрээс нь мэдээж тань мэдхүүн дугаарууд явж байгаа. Тэр бол бид нар бол мэрэгжлийн төвөг мөхчд биш. Мэдээж одоо биднийг бол шүүмжилдэг хүмүүс. Гэхдээ тэр бол зүй ёсны асуудал байх ёстой зүйл. Тэгтээ яг аль болох ингээд судалгаатай, баримттай юм гаргаж ирж ярихыг хичээдэг. Тийм учраас ер нь их сурвалжуудаа ер нь байнга дурддаг. Тэгээд ч одоо манай сонсогчдод манай их сурвалжуудыг дурдангууд нь ингээд дагаж ороод тий ингээд үлзээл хараал илүү уншаа сонирхол тэгээд комент хэсгээр бичдэг тийм юу бол нэлээд анзаарагдаад байгаа. Тэгэхээр нэг тийм чиглэлээр бол подкаст тэгээд нэг мэдсэн чинь 5 жил болцсон байна. Тэгээд биднийх нь ажлынхаа хажуугаар л идэм л даа. Яг нөгөө бидний ажил гэхээсээ илүү сонирхолоор хийж байгаа учраас тэгээд одоо залуучууд бол манайг нэ бас нэгдэж орж байгаа. Тэгээд тэр залуучуудаа бас нэг зорилгоор энэ оны 1 сараас эхлээд бид нар шууд амралтын нэг өдөр шууд лайваар нэг дугаар явуулдаг. 5 дахь өдөр манай подкастын дугаарууд бол ингэж явдаг. Манай хүмүүс үзэгчд манаас жоохон гайхаад байх шиг байдаг. Ер нь байгуулагдсанаас хойш гэх юм уу одоо чинь 2021 оны 3 сарын 7-оос хойш 5 дахь дугаар нэг л удаа тасарсан байдгийг. Тэр яг 5 өдөр болгон 12 цагт бол дугаар орж байгаа. Тэр нэг л удаа тасарсан байдгийг тэр чи юу яадаг манай техник асуудлаас болоод гисэн байдгийг. Гэхдээ ер нь бол тасраагүй орсон гэж бид ярьдаг байхгүй. Тэгээд одоо бол ингээд энэ оны 1 сараас эхлээд шууд амралтын нэг өдөр хагас аймаг бүдэн сэм хүмүүсийнхаа завыг харж чад шууд лайваар дахиад нэг дугаар орж байгаа. Ингэснээр нөгөө шинээр нэгдэж орж байгаа залуучуудаа бас нээ. Тэгээд чинь бас ингээд нэг сонирхож байгаа ярих юм байгаа шүү дээ. Зөвхөн 5 дахь дугаарыг хүлээгээд авахгүй бас ингээд өөртөөхөө орон зай тий судалж мэдсэн зүйлсээ бас хуваалцах гэж бодоод тэгээд одоо лайв хийж байгаа 100 яах нь харъя 100 ч одоо бүгдээрээ дараалал болчихсон шүү дээ тий. Надад одоо гайдууд нэгдэж орж байгаа нүсэл өөр түүх судлаач ямар мэрэгчлэн хүмүүс нэгдэж орж байгаа залуус гайдууд ч байгаа. Гайдууд бол байгаа. Дээрээс нь одоо түүх судалдаг хүмүүс байгаа. За тэгээд одоо сонирхогчийн төвшин судалдаг хүмүүс байгаа, мэрэгжлийн хүмүүс ч байгаа, соёл судалдаг хүмүүс байгаа гэх мэтлээ. Олон салбарын залуучууд орж ирж байгаа. Яг энэ аль жуулчлалын подкастны одоо бэлтгэж байгаа дугааруудыг нь харахаар тэр болгон их сурвалж ингээд ил бас байгаад байдаггүй тийм агуулгатаас нэлээд цаг гаргаж их сурвалжуудаа олдсон юм шиг харагддаг л та. Яг их сурвалжаа сонгохдоо ер нь ямар одоо ном зохиол төлхөө барих уу одоо яаж сонгох уу? Тий эхлээд бид ном их уншдаг байсан юм аа. Тэгээд ном чинь нэлээд цаг ордог л доо. Тэгээ айл уншаал тэрийг чинь орчуулна, найруулна гэл ингээл одоо шинэ нэг сэдв авлаа гэхэд хувааж аваад ингээл тэрийг ингэж судлаа, тэрийг ингэж судлаа гэдэг тэнд нэлээд цаг ордог байсан. Одоо бол илүү одоо нөгөө номнууд маань ер нь ашиглагдаад бараг ер нь дуусч байна дөө. Тэгээд одоо тэгээд илүү нөгөө цахим орчинд байгаа подкаст, баримтат кино, нэвтрүүлгүүд тэгээд мэдээстэй холбоотой янз бүрийн өгүүлэл гарсан байвал тэрийг уншина л да. Тийм байдлаар бол ер нь их сурвалжуудаа бэлдээд айл болох их сурвалжуудаа дурддаг. Хаяадаас жоохон мартчихад байдаг ярианд болоо. Тэгээд ер нь бол дурдаад явах нь зүй ёсны гэж боддог. Тэгэхээр тэр их мэдээллийг бид нэр цэгцэлж явуулж авч байгаа. Тэгээд тэр чинь бас нэг өөр хүний хийсэн хөдөлмөр байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг аль болох бас үнцнийг алдуулах тулд их сурвалжуудаа дурддаг. Дээрээс нь манай үзэгчид өөртөө ч гэсэн тэр их сурвалжууд руу ороод ууштай код бидний магадгүй анзаараагүй тийм зүйлийг эсвэл өөр гаргалгаах ч юм уу те хэлэх юм боломжийг л олгодог юм л та. За тэгээ хойлонгийн ярьцлага ерөнхийдөө өндөрлөгт өгч байна. Хамгийн сүүлийн асуулт болгоод номны их сурвалж гэснээр ер нь одоо яг мэрэгжлийн хөтөч тайлбарлагч болох гээд бас бэлтэж байгаа те хөтөч тайлбарлагчаар ажиллаж байгаа энэ хүмүүстэй зориулаад ямар их сурвалжуудаас ер нь түүх байгаль гэдэг юм уу те та өөрийнхөө илүү төлхөн уншиж судалдаг энэ их сурвалжуудаас ханал олгооч. Ягаад тэгэхээр түүхийг ингээд бид нар уншихаар 101 тэдгээр 100 гэдэг нь зөрүүтэй байгаад байна ч гэдэг юм уу те эсвэл түүхийг хоёр талаас нь тайлбарлсан байгаад байна. За одоо шалгалтанд бэлтэж хахад маш олон өөр юм эргэлзээтэй их сурвалжууд гарч ирээд бидраас дунд нь нэлээд цаг алдсан. Тэгэхээр яг та өөрийнхөө туршлагаас үндэслээд их сурвалжуудыг санал болгоул. Яг би бол одоо
шинжилгээ ухааны академиас гаргасан одоо жишээ нь одоо их Монгол улсны 5 зурлаар гараад байгаа шүү дээ. Одоо шинжилгээ ухааны академи за түүхийн хүрээлэн билүүдээ ингээд их сурвалжуудаа сүүдийн тэр судалгаануудыг нэлээд уншдаг. Тэгээд тухайн салбарт бичигдэж байгаа өгүүллүүдийг нэлээд олж унших хэрэгтэй юм шиг санагдсан. Хаанаас олж унших? Жишээ нь тэр эдийн шинжилгээний хуралд нь суугаад одоо эдийн шинжилгээний хурлаас нь өгүүллийн хэллүүд гэж гардаг шүү дээ. Тэр бол сүүлийн үеийн судалгаануудыг нэлээд багтаасан тийм зүйлүүд. Тэгэхээр та бол судлаад өөр бас боловсруулна шүү дээ. Тэр ийм юм байна гэд. Шууд тэрийг судлаад ингэж ийм л үед юм байна биш. Ингээ энэ дээр бол ингэж бичсэн байна гэдэг харьцуулах боловсруулах тийм маягаар л одоо юу явна л да. Тэгэхээр сүүлийн тийм судалгаа өгүүллүүдийг аягуулсан унших хэрэгтэй. За мэдээж одоо бидний шалгарсан одоо жишээ нь түүх хөрөлнгөөс гарч байгаа ном зохиолч гэдэг юм уу те. Дээрээс нь одоо энэ сургалтууд суугаад суухдаа одоо геологийн хөрөлнгөөс гарч байгаа ч юм уу тийм өгүүллүүд. Өгүүллүүд нь аягуул гардаг шүү дээ. Манайхад л энэ олж уншдаг юм байх шүү дээ. Өгүүллүүдийг ер нь уншдаг, өгүүллийг нийтлүүлдэг тэр хэлбэр бас манайд харьцангуй жоохон удаан үгүй юу? Тий, гэхдээ нэг үе бодвол бас арай гараад байгаа шүү дээ. Тэгэхээр өгүүллүүдийг ер нь номын дэлгүүрүүд гардаг юм аа. Хаанаас эсвэл их сургуулиудын номын дэлгүүрүүд тавигдсан харагдаж байдаг л да. Гэхдээ нэг сургуулиудаас ч юм хүрээлэнгүүдээс нь ингээд аваад уншвал одоо шинэ цөлжилтийн тухай гэвэл геокологийн асуудлууд гэж байна тий. Жил болгон өгүүллүүд нь гарч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр өгүүллүүдийг аваад ерөнхийдөө одоо хаана юу болж байна, ямар юм болж байна гэдгийг мэдчихдэг сүүлийн судалгааг нь хаацдаг тий. Тиймэрхүү. Тэгэл одоо мэдээ статистик, үндэсний статистик юунаас ингээд мэдээллүүдээ бас харчиж болно. Ер нь нэг сезон эхлэхээс өмнө хөтснөр маань нэг апдейт хийчих хэрэгтэй. Тоо баримт. Тий, та туршлагатай байж болно. Би туршлага бол одоо бас нэг талаараа их өрөөсгөл юм штэ. Аливаа юмд бас туршлагатай найдна гэдэг өөрөө аюу төвхтэй байхгүй. Ур чадвар гэдэг юм чинь туршлагаас шал өөр юм байгаа штэ. Тэгэхээр ур чадвар гэдэг нь өөрөө байнга өөрөөгөө апдейт хийх шаардж идэг байхгүй. Апдейтыг яаж хийх вэ мэдээж тэгэхээр сурах хэрэгтэй, унших хэрэгтэй, сурах хэрэгтэй, практик хийх хэрэгтэй. Тэгэхээр яг сезон эхлэхээс өмнө нэг апдейт өөрсдөө хийчих хэрэгтэй. Нэг сургалтанд суугаад шашны сургалтанд ч юм уу тэ энэ сургалтанд суугаад нэг өөрсдөө мэдээллээ нэг шинжилэх хэрэгтэй. Музейн дээр яваад 100-ны хуваард орж ороогүй төлбөрний яаж юм тэр их жогол юм байлээ тэ. Дээрээс нь одоо тийм шүү дээ. Нэг өдөр давхад очсон ч хаалттай шүү дээ. Манайх 100-ны хуваард ороогүй. Санжин болдог нэг өвлийн хуваард ороод нэг баларсан. Таны групптэй очсон байдаг. Хэдэн дагуулаа эцэн нөх нонгоо. Тий. Тэр чинь таны ур чадвар байхгүй. Таны дотоод нь харагдаж байгаа байхгүй тий. Тэрийг магадгүй ингээд өмнө өдөр нь асуугаад мэдсэн бол та магадгүй тэр өдөр өөр юм төлөвлөөд тэр жуурчны цагийг илүү үр бүтээлтэй үнцэнтэй өнгөрөөж болох байхгүй тий. Тэгэхээр тэр жуурчны тэр цаг болгоны төлөө мөнгө төлсөн байгаа шүү дээ. Яг яасан юм дээ. Тэнгууд нэг топик нэг мухар хаалган дээр аваад ирэнгууд гайхаж байгаа шүү дээ тий. Хизний наана хэлэхгүй ч гэсэн дотроо бодож байгаа. Асуугаад мэдчих бас болох л байсан да гэдэг. Тэгэхээр музейнүүд нь хідээ сонгоож байгаа, хідээ сааж байгаа, хамгийн сүүлчийн үнийг хідээ саадын, хэд өдөр нь ажилтны, хэд өдөр намардын. Дээрээс нь зураг авбал яадын, бичлэг авбал яадын, билетийн хүн хэдийн ч гэдэг юм. Таныг музейнүүдийн талаар мэдээллүүдийг нэг апдейт хийчих хэрэгтэй. Тэгээд сургалтуудаа ингээд хамрагдаа суугаад ингээд үзэх хэрэгтэй. Ер нь бол ингээд байнга л өөрийгөө шинжилж апдейт хийж явах хэрэгтэй. Энэ дээр бол таны туршлага бол яг хөө зарим хүчнэр бол би туршлагатай би олон жичнөн жил явлаа л гэлтэй гэдэг уучлаарай. Тэр бол 2 дугаар тавигдсан шүү. Яг тэгдэг юм байлаа. Одоо музей дээр бас гарсан кейс нь үндэсний музей дээр хаах цаг нь 5 гэж байна. Гэхдээ яг сая таны хэлдгээр сүүлийн зочноо авах цаг нь бас дахиад өөр байгаа даа. Тэгэхээр ихэнх хөтөлбөр маань өдөр таарад байсан учраас туршлагатай олон жил өдөр ороод гараад яваад байсан. Асуудал өгөөд музей 5-аас хаана гэдэг айгүй 50 явж байгаад орон нутгаас машин асуудал гараад хөтөлбөр жоохон хоошоо сунахад музей авах боломжгүй гэдэг ийм асуудлаас гардыг байлээ. Тэгэхээр олон жил гайд хийсэн гэдэгтээс бартах хэрэггүй те. Бас энэ мэдээллүүдээ аягуулсан цаг гаргаж зэгцэлж яхах нь үнэхээр чухал гэдэг юм бэлээ. За тэгээд өөрийнхөө цаг завыг гаргаад бас өөрийнхөө туршлагаас хуваалцсан танд маш их баярлалаа. Баярлалаа намайг урьж оролцуулсанд. За ингээд ГГ Монгол пэйж хуудасаар танд хүрдэг ГГ аялал жуулчлал подкастын маань энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Утгагүй шинэ зочнотойгоо хэрэг уулзъя.